За юу цаг нь манайхан тэгээ цоошин бичлэгтэй давтай морил. Өнөөдөр бид нартэй хамт CSGO Skins вебсайт хамтран ажиллаж байна. CSGO Skins өмнө нь хэдүүлээ T талынхаа load out-ыг улаанаар бүрдүүлж исэн бол энэ удаа City талынхаа load out-ыг болж өгөөл цайвар цагаан өнгийн юмнуудаар бүрдүүлэхийг хичээлээ. Тэгээд бүгдээрээ хамтдаа бичлэг рүүгээ орцгоё. CSGO Skins бидэнтэй хамтран ажиллаж байна. Энэхүү сайт дээр та нар маш олон төрлийн кейсүүдийг онгойлгохоос гадна бусад хүмүүс эсвэл боттой кейс батл хийж хин илүү азтай байсан нь бүгдийг авах боломжтой. Мөн өөрт байгаа айтмуудыг сайжруулан авах эсвэл яг хэрэгтэй байгаа айтмараас сольж авах боломжтой. За тэгээд нэмэх 18-д минь аашаа, бусад нь цаашаа. Доор pin comment-д байгаа линкээр ороод өөрсдийн Steam хаягийг холбон бүртгэл үүсгээд хэтвчтэрээ дараад промо код оруулах хэсэг дээр MOGI буюу MOGE гэж бичээд 10% бонус олон 50% авахаас гадна миний зүгээс зарлж байгаа маш олон үнэтэй бэлгэнүүдийг авах боломжтой шүү. Гэхдээ заавал хэтвчээ $2 цэнгэлсэн байх шаардлагатай. Steam inventory-д ч байдаг хизээч хэргэлдэггүй юмнууд дараа хэтвчээ цэнгэлж болдог шүү манайхаа. За тэгээд ямар бэлэг яаж бэлдээд бэлэн болгож байгааг үзхийг хүсэх юм бол бичлэг болон стримүүдэд алгасэлгүй үзээрэй. За өнөөдөр CSGO skins-с хэдүүлээ цайвар цагаан өнгийн одоо айтмуудыг бүгдийг түүн. За тэгвэл би урдчлаад өмнөх шиг ингээд эндээс одоо нөгөө скинүүдээ ингэж хайж янз бүр болохгүй гэр урдчлаад ерөөхдөө бэлдсэн байгаа. За тэгээ тэрийгэ шууд хийгээд хийе. Тэгэх юм бол арай нэг юм хурдтай болох байх бичлэг маань арай богинохон болж магадгүй. За хамгийн ихний буу P2000. P2000-ийн скин бэлээ. Ханаа. Айбори энэ яг юм дээгүүрээ харч гисэндээ ингээд би энэ өөрөө юм цагаан энэ болохоор эдгэр болохоор ингээд энэ бол бүр сав саарал энэ болохоор юм шармар гэдэг айгу хэцүү өнгөтэй байсан тэгэхээр хэдүүлээ энэ айборыг авъя. Айбори окей. Айбори стар трактэ окей энийг эксченж хийчихье. За хэдүүлээ ингэх юм байна. Эндээсээ зарим нэг үнэтэй юмнуудаа зараад одоо чинь энийг зараад ч юм уу те. Тэнгүүдлээ хэдин кейс онгоолоход хямдхан юмнууд унгаачээ. Гэвэл нөгөө нэг баланс руу буцаж орч ирээд тахаар хэдүүлээ дахин нэг энэ зэм хийх гээд. Оо. $12 кейс задлал 24-ний оноо 2 онцлоо штт. Окей. За болоо. Оо би яагаад зараад байгаа юм бэ? Зарахгүй штт. Оо. Минимал вер. Миний авах гэжсэн байлээ шүү дээ. Black tie. Энд чи ингээд минимал вер factory new байхгүй усхгүй юу? Гэсэн чи сая минимал вер нь унчлаад. Гэтэ энд сайтанд байхгүй болохоор хэдүүлээ энийг татаж авч болохгүй хаа. Болчихж байгаа мó. Oh, holy moly. Okay, за ингээд Bailey-нээс эхэлчлээ. Come on. Bailey-нээс эхэлчлээ. Окей, минимал вер болж байна. Энд гэхдээ хуучхараас жоохон муу хаал болтгил юм бэ л хэлдэ. За, exchanger л байгаа ороод Ivory. Яасан гоё эхэлж байхгүй. За, энийг энд гэхдээ амар үнэтэй юмнууд унсан байна. Ер нь аюу үнэтэй юмнууд унсан байх шүү. Factory new Star Trek. Ерөөхдөө болж игэл хэдүүлээ Star Trek-тай юмнуудыг олохыг хичээ. Саний $12 кейс гэхдээ ямар амар кейс вэ? Come on. За дараагийн буу. P250. Whiteout. Yes, factory new. Whiteout дээр харин Star Trek байдгүй юм байлээ. Тэр нь жоохон гонхтай байлээ. Гэтэ яах вэ хэдүүлээ. Бага factory new нь авчи. 199. Oh, come on. Өөр цагаан юм бол харагдахгүй байгаа юм. Гой цагаан юм. Би зөндөө хас. Зундаа хайсан. За за. $199 factory new white out P250. Ингээд. За окей. 199.13 white out. За тэр болт хэдүүлээ дахиад кейс сонголгоч. $12 кейс. Энэ ихтэй чүү кейс шүү хөө. Hello. Аа. Окей. Окей. Тэгтээ. Тэгтээ хэдүүлээ. Оо. Оо, энэ апекара. Ой. Ой, юу болоод байгаа юм бэ, guys? Юу болоод байгаа юм бэ, guys? Оо. Энэ $12-ын кейс бол actually good. Man. За, exchange болсон. За. Дуул.
дуал дээр хэдүүлээ. Аа, яг тийм гоё цагаан өнгийн байхгүйсэн. Тэгэхэр нь би бодож бодож жагод энэ хейст билүү. Окей, $1.06 хейст factory new. Гайхалтай. Манай нэг үзэгч энэнийг яг энэ $12 кейсийг нээгээд юу нэг гацсан байсан. $350 кукри knife нэг гацсан байсан. Ами. Kami, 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 Kami. 5-7 Star Trek dead. Okay, $4.20. За, $4.20-ийн Kami Factory New Star Trek. За, энэ trade нь арай л ирж хэмжээгүй байна шүү. Замдаа явж байгаа юм шүү. Тэр хоорондоор би та нарт нэг одоо өөрсдийнхөө зарлсан байгаа гифтүүдийг танилцуулъя. Миний зүгээс зарлсан байгаа гифт гэх юм бол одоо ингээд актив байх 10 боломжтой гифт байгаа байхгүй юу? Яг нэг дор 10 гифт байх боломжтой. 10лаа актив байгаа. Тэгэд одоогоор авсан хүн байхгүй байгаа. Эднэрийг аваад дуусчих юм бол би дахиад гифтүүд хийхэд бэлэн байгаа байхгүй юу? Тэгэхээр эднэр ингээд хин нэгэнд унчих хэрэгтэй. Одоо ингээд $200 хутаг, $28 USP ингээд дөрвөн ширх гэхтээ та нар гоё ингээд нэг Monster Mashup-аар ижилсчих гээл. Тэгэл Shadow Dagger байна. Print stream байна, M4 нарийн, тэгээ Navaha knife, Doppler face 2 байна, Desert Eagle, Print stream, Factory new байна, тэгээ энэ Sport Glow, Omega гэдэг амар гоё харагддаг belly байлээ, $498 гэдэг. Ингээ нийтдээ $1,600 gift, бараг 5,000 гаруй төгрөгийн gift чинь ингээ байж байгаа. Манайхан тэгээд орж ирээд энэ gift-үүд рүү оролцоороо. Яаж оролцох вэ гэхээр миний промо кодыг хитвчэн дээрэ мөгий гэж үчээд ингээ оруулаад активейт хийнгүүтлээ. Хитвчээ $2 ценнийлэх дутамдаа энэ гифтүүдийг задлах боломжийг ашиглан гэсэн үг. Ерөөсөө. Тэгэд нэг удаа $2 ценнийлэхэд чинь унчч магадгүй. А 10 удаа ценнийлэхэд нэг унч магадгүй. Яаж ч магадгүй. Одоо бид нар кейс нэгүүд гой айтмууд унах магадлал ян зүр өгдөн шүү дээ. Яг тэрнтэй адилхан $2 ценнийлэхэд чинь энэ гифтүүдээс унах магадлалтай л гэсэн үг. Тийм билээ шүү. Хэрвээ бэлэг унших юм бол шууд юм нотификейшн гарч ирээд энэ бэлгийг хожлоо. Тэгээ энэ инвентарид гэж орлоо гэх юм бол яг миний одоо энэ инвентарид байгаа энэ айтмуудтай адилхан шууд ингээл тэр бэлэг ороод ирнэ гэсэн үг. Тэрийг та нар өөрсдөө л уга татнаа эсвэл эксченжраар яг өөртөө хэрэгтэй байгаа юмнуудаар одоо над шиг ингээл сольж авах уу эсвэл татж аваад өөртөө ашиглахгүй зараад мөнгө болгож авна уу. Тэр бол тайд асуудал. Тэгээ ямар ч гэсэн би энэ ч $1,600 гифт зарлсан байгаа манайхаа аваарай заяо. За. Эксченжер. Окей. Йо, би зүгээр 0.36% шанстай юм унгаацсан юм уу те. Манай нэг үзэгч энийг унгаацсан байсан. Хамгийн үнэтэйгээс 3-4-т бичигдэж байгаа хутгыг. Гэтэ Wellborn байсан $350-ийнх нь. 12-оор задлаад $350 гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Тим сте. Нэг 40,000 төгрөгөөр нэгэл, нэг 45,000 төгрөгөөр нэгэл сая төгрөгт олчих жоохоо. Аамир. За, дараагийн юм бол болохоор Умпа. Умпа. Лабиринт гэдэг скин байсан. Лабиринт. Лабиринт. За, окей. Энэ байна. Энэс өөр гоё тийм цайвар цагаан юм харагдахгүй лээ юмп дээр. За, би ямар ч зэнийг авчи. Factory new Star Trek. Окей. $1.14. Окей. За, явсан. За, дараагийн скин болохоор P90. P90-ийн Storm гэдэг скин байсан. За, Storm $4.83. Хөөрхөн цагаан цайвар. Цэвэрхэн. $4.83. За, окей. За, дараагийн зүг бол Max 7 Fire Starter гэдэг байсан. Starter. Окей, энэ байна. Factory New Star Trek. Окей, 13.40. Max 7 Fire Starter Factory New Star Trek. Окей. За, хэдүүлээ $12 кейс нээж л бай. Трейдер нь трейдийн эртэл магадгүй энэ талон найфыг унгаачих юм л гэдэм сте. Үзчихэл бай. Яа. Маа, эхнийх нь. Оо. Маа, хоёр дахь нь. Аа, гурав дахь нь. За, дараагийн бүү болохоор Black Tie гэд shotgun байгаа. Shotgun. Yes. Матар. Factory New Star Trek $12. Энэ одоо миний энэ бэлээтэй бүр амар гоё яраг. За, окей, дараагийн бүү болохоор M4 бүдүүн. За, M4 бүдүүн дээр биш үү? Бас нарийн нэг нэг тийм цайвар цулгуу тийм мөнгө саягүй цөөх юм бэлээ. Тэгээ миний олсон өнгө болохоор Urban. Urban Didi Pet гэд энэ нэг бас нэг бэлээ мэлээтэйг олон юмтайгаа байдаг юм юу юм бэлээ. Yes, энэ бүдүүн.
тэнгуэтлээ фактор нь юу? Бид нар сүвнэр хэрэггүй. Тэгээ сүвнэр нь ягаад юм илүү үнэтэй байгаа? Зарим юмны сүвнэр нь амар хямдхан, зарим юмны сүвнэр нь амар үнэтэй болгочтой юм байл. Энэ яг юундэ байдгийг би ойлгохгүй байгаа. Сүвнэр гэдгийг болохоор би ерөөхдөө нөгөө нэг major хэрэглэгдэжсэн айтмууд гэж ойлгоод байгаа. Зүү буруу би мэдэхгүй байна. Манайхан дор коммент дээр гоё тайлбарлаад өгөөрэй зөв мэддэг хүмүүс байх юм бол сүвнэр гэдэг нь яг юугаараа тийм яг юу хэлээд байгаа гэдэг юм би яг бүр яг нарийн ойлгохгүй байгаа. Зүгээр хальт судлахад бол тэгж ойлгосон. За тэгвэл үнтэйг нь авъя. Минимал бэр гэхдээ factory new биш. Filt factory new ах уу минимал бэр нэг чанарын ялгаа гарахгүй байха энэ хоёрын хооронд. Окей. За тэгэхээр минимал бэр сүвнэрийг авчи. Окей. За 1964 19 за ингэч дөө 1 долларын кэшбэк та. Окей. 1964 сүвнэр. Бид нар хүлээсэн айл. Бид нар хүлээсэн айл. Хүлээсэн. Тэр хооронд дур хөтүүлээ. Апгрейд хийцгээе. За жишээ нь cyber security гэдэг юм дөрөв бүдүүн юм дөрвийг бүгдээрээ 2% даблдаж үнийг өсгөцөхөй. Оо. За ингээд өсгөөд үзье. Баруун уу зүүн уу? За зүүн дээр л гэж орж ирээд ах энэ тэрхэнд. Ягаад ч юм зогсооч баруун байжээ. За баярлалаа. Ингээд болохгүй шүү. Ингээд өндөр хуваар өндөр X-ээр апгрейд хийж хийжэж болохгүй. 1.2. За хэрэв зөрөгтөөл 1.5. Гэхдээ 1.2 нь л зүгээр шүү гайс. Энд чинь 20% сайжруулна гэдэг чинь хангалттай байхгүй юу? За дараагийн буу M4S. За авъя. Авъя. Угаасаа л цагаан бүрдүүлж байгаа. Тэгээд Star Trek болж өгвөл хэрэгтэй байгаа учраас. Yes, why not? Factory new big lawn. А нэрэ. Өөрсдийнхөө цэсийг нээсэн дээрээ би хутгаа сонгоцсон. Одоо яг энэ T талынхаа, City талынхаа хэрэглэх хутгыг энэ Talon Knife Doppler Phase 1-ийг энийг хэрэглэхээр болсон. Тэгээд гол нь энэ байна уу? Бэ. Явчих. Яагаад сонгосон бэ гэхээр хутуунууд ихэвчлэн яг юм цагаан өнгийн утга гэж байхгүй зөөр юм нэг силвертэй ингээ нэг цайвар төм ингээ хутганых нь ер нь өөрөө цайвар тийм хутгнууд айгүй их байхгүй юу. Тэд нар болохоор зүгээр л яг үүндээ out of stock гинэ. Oh no. Oh no. Oh no. Тийм хутгнууд зүгээр л нэг юм төмөр шиг харагдт юм байлээ. Тэгэхээр би юу бодсон гэхээр юм цагаан бариултай хутгнуудыг. За тэгээд дээрэс нь энэ Talon Knife эсвэл Butterfly зүгээр юм байна гэж хэлсэн. Butterfly бол юм цагаан бариултай байхгүйсэн. Тэгээд Talon Knife бол цагаан бариултай байлээ. Тэгэхээр би тэгж шийдсэн. За тэгэхээр энэ ч одоо энэ factory-ийн үүн энэ байхгүй байна. Окей. За. Энийг би хэрэглэхгүй. Энийг хэрэглэхгүй. Энийг бас хэрэглэхгүй. Энэ бүр хитрхи бүр нэг тийм чулуу шиг юм лээ. Окей. За exchanger руугаа ороод За одоо хит хит юмнуудаа нийлүүлж байгаа хэдлээ татчих эсвэл. За. Print stream ёо. Minimal wear Star Trek та. За, окей. Тэгэд дараагийн бууч юу байгаа лээ? Detour гэдээ буу байгаа. Ингээ болчихно. Yes. За ингээ хутга брэйн. За харж байгаа л үү те манайха. 1337 доллар. Oh my god. 1337.69. Come on. За одоо миний инвентарьд байгаа юмнууд гэх юм бол заяо. Bowie knife байна. Gamma Doppler. Butterfly knife. Ой. Butterfly knife, Marvel Fade, энэ Gamma Doppler Phase 4. За тэгээ түрүүний талон. Тэгээ Skeleton knife Fade. Тэгээ энэ Huntsman knife Doppler Black Pearl. Би эднээс gift руугаа оруулна. Guys. Тэгэхээр та нар промо код өгчүүлээд ороод ирээрэй заяо уучлаарай. За си гэж бичгээр гараад. Аси. Яй. Аа, factory new Star Trek-тэй 316 доллар. Окей. За. Тэнгүүтлээ Mecha Famas. Factory new Star Trek-тэй. Окей. За. Ингээл бидний буу ерөөхдөө бүгд болчихж байгаа юм шүү. Ой, ей. За 340 долларын юм байна уу? За энийг өгөөд.
ингээд хэвчээ. За MP9 да Airlock гэдэг skin. Гэхдээ Factory New Star Trek таалга. Бид нар Minimal Wear Star Trek-ыг авахаас өөр сонголтгүй байна. Окей. За guys, бидний item бүгд эрэ ирсэн. За эхдээс нь харцгаая. Яа, Simo. Фанатикийн бахаа ятаа те. Яа. Нэм тагтай юм уу? За арс юм бэ, нэг авч хайна. За. Йоо, за. Стикер авч хайна. За. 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 Яа, бэтли ман. Яа. За гайс, тэгээд сити талын 2600 долларын цайвар цагаан өнгийн лодаут ингээ бүртлээ. Бид нэр фамас арай ирж амжаагүй трейд нь удаад байна. Тэгээд амар удаад байгаа болохоор бичлэг хийхэд хэцүү байгаа болохоор ингээд оруулчихъя. Тэгээд дараа нь та нар маань лайв болон өөр ямар нэгэн бичлэг дээрээс угаасаа харах бах. За тэгээд энэ лодаутаараа тоглож байгаа бичлэг стримүүдийг маань цаг алдахгүй үсгийг үсэх юм бол миний энэ сувг дээр subscribe хийж амжаагүй байгаа subscribe хийгээд хонхон асаагаарай. За тэгээд миний стрим хийдэг Kiki-ийн сувг болон Mogi Live гэдэг сувг байгаа. Энэ хоёр сувгууд энэ сувгийн маань бас subscribe хийгээд хонхон асаагаарай. Тэрэн дээр тогтмол стрим хийж байгаа. Тэгээд цаг алдахгүй үсгийг үсэх юм бол хамгийн гол нь хонхон асаах шүү. Тэгхийн бол notification очно. Тэгвгүй бол мэдхгүй өнгөрөөчт юм бэлээ. Окей, тэгээ өнөөдрийн бичлэг та нарт таалагдсан бол лайк дараарай. 2600 доллар, come on, ингээл ийм юм болчлоо. Эйжент авах гэсэн чинь эйжент бол яг тийм цагаан мага эйжент гэж угаасаа байдг юм билээ. Тэгээд харж байгаа дараа нь энэ дефолтоос арай өөр нэг айтайхан юм таарлах юм байна хэдүүлээ. Аваас ажруулаа явах хол. Өнөөдөр бидэнтэй хам CS:GO skins хамтран ажиллаа. Тэгээд миний зүгээс CS:GO skins дээр зарлсан байгаа 1600 долларын гифтүүдийг та нар маань оролцоод аваарай. Тэгээд яаж орох заавруудыг бүгдээрээ манайхаа мэдж байгаа бичлэгний ихэнд гарсан байгаа. За тэгээд өнөөдрийн бичлэг таалагдсан бол лайк дараарай, subscribe хиймжээ үзчихсэн хүмүүс байх юм бол subscribe хийгээрэй. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.